Монголоос явхаас өмнө шүдний эмнэлэг дээр очоод амныхаа тагнаан дээр нэг юм хийлгэсэн чинь ингээд уруул нөгөө нэг тагнаан дээр хүрэхгүй болохоор ярьж чадахаа больчихсон юм айгу бөөрөнхий яриад идэм юм байна. Дэлгүүр очоод тэгээд энэ ч ирээд дүүжин дайчин тоглоё заа юу. Yes. Тэгээ бид гурав өглөөнийхөө салхилтыг хийх гээд явж байна. Японы хөдөө их гоё байдаг. Ямагучиг агаар сайхан. Ямагучид ер нь хүмүүс нэг явдаггүй гадуур. Ер нь бид гурав л явдаг. Алхаж явдаг гэж. Тэгээ бид гурав л алхаж явдаг. Бусад хүмүүс дандаа машинтай. Би бол ярих гэж тэ ярьж байна. Өчигдөр шөнө бороо орох шиг болсон. Тэгээ нилээ бүрхэг байна гадаа. Одоо гоё байна. Уул нөгөө гүзээлзгэнтэй нэг сэндвич байдаг. Тэрийг авъя гэж бодсон. Байдаггүй. Хансуу бол энийг айгуу сайн иддэг. Энэ бананатайг идэх юм уу? アメリカノ、コーヒー、コーヒー。こちらが。アメリカンと揚げ鶏です。ケチャップとマスタードはつけられますか？はい。 OK。あ、ありがとう。うん、ありがとう。お釣りとレシートをお受け取りください。 За, эхлээд энийг нэг Хансуу. За. За, энийг онгойлго. Хосоо юу. Оо, энэ Хансуу чинь Япон болчих. Strong. ありがとうございます。Явъя, Хансуу. Хансуу энийг авсан, бид хоёр кофе авсан. Хансуу сая өөрөө хийж чадсан те? Очиж байгаа тэгээ. Өвдөхгүй. Японы кофенууд аймар тийм хурц биш. Айгу зөөлхөн амттай. Яваарай. Жоо daarаад байна уу Хансуу хүйтэн байна уу? Аа. Чи daarаад байгаа юм шүү. Бид гурвын байрлаж байгаа буудлын хажууд ийм нэг гоё хүрээлэн яагаа энийг гэдэг. Харин энэ нөгөө Хоёр удаа. ярьж чадахаа больсон чинь ярьж болдоггүй. Бидний байрлаж байгаа буудлын хажууд чи тоглолт тоглолт хараа ээжи. ийм нэг гоё Унууа чи. гоё талбай байдаг. Ээ миний өгийг гүйж байгаа хараац. Ийм chicken авсан. Тийм. Ooh, Вау, ийм авсан. Би Японд ирэхээр ийм амттай гурилын юм аймар сайн иддэг. Дүүжин. Оо, энэ нь яаж аа? Аа, ийм байсан юм уу? Тийм. Аа, ийм байсан юм уу? Аа, зөв. Ямар хөөрхөн. Юу, энэ ямар аймар гардаг юм бэ? Йоо. Йоо ёо. Тэ, нөгөө төрийн хажуу. Яриас бичсэн жоохон. За, окей. Энэ бүр аймар хол болчлоо. Хансуу хэд цүнэ яах вэ? Па. Ой, одоо хойшоо савд байна. 1 2 3. Аа, нэг. Яа. Энэ их гоё. Хаа ч байсан халуун юм гарна. Оо, миний мэлхий хоосор. Надаа юу л вэ заа. Хаач минийх үү? Бачи. За. Хэд вэ? 10. 10. Оо, чи яасан энэ бүр сурцтай. Аваа сурцсан. За, бид бүхний байрлаж байгаа буудал бол энэ. Тэгээ бид нар ирээд 6 хоносон байна. Одоо ахиад 6 хонно. Тэгээ өдрийн бол 10,000 йен гэж байгаа юм. Тэгэхээр яг Монгол мөнгөөр бол нэг 220 мянга. Гэр бүлээрээ явж байгаа болохоор яг буудал байрлал гэж илүү тав тухтай эвтэйхэн байгаа. Манай буудал. はい。出てこいか。待って待って待って、ちょっと待って。ちょっと待って。Апа болцсон уу? Яг манай буудал эдгээр ингээ үнэгүй байдаг. Тэгээ бид нар авч чаддаггүй юм уу? Ичээд авч чаддаггүй. Хамгийн гоё нь мандрий. Гэхдээ авдаггүй юм уу? Тэгээ зайрмагтай. Зайрмагнаас үнэгүй. Вау. За миний хүн нэг зайрмаг сонгоч. За болжоо. Зайрмаг авчих болчих. Аа. Юу тэглээ хансаа? I got the. Аа. Энэ бас хүнтэй. За манай өрөө ийм хоёр ортой. Энд ч намуна хансуу хоёр унтаад би энд ч нэ унтж байгаа. Тэгээд энэ дээгүүрээ ингээд юм тавьдаг нь айгүй гоё таалагдсан. Айгүй жижигхэн нойлтой. Ингээд болоо. Ийм жижиг хараа. Тэгээ би хаяа яг энд ч ингээд суучихаар миний бас өвдөг бас ингээд бас хэцүү ингээд тэгээд ингээд хэцүү. Гэхдээ зүгээрээ. Дээшээ доошоо зүүн. хай Yes. よかったらじゃあここ書いてるので、はいこれどうぞよかったら。オッケー。ありがとうございます。お願いします。 Йоо гоё ханс болцсон уу? Өчигдөр хансуу энийг кодлоо хийсэн. Эндээс YouTube үзсэн те. Монголынхоо гэрийг санаж байна уу? Э? Одоохондоо жоохон болохоор манай угаасаа бүх юм таалагдж байгаа тий. Гоё цэвэр агаартай. Гоё хоол хүнстэй. Хоол хүнс нь аймар гоё. Хансаа аймар харшилтай хэрнээ энд ирээд зөндөө чихэр зарна гэж байгаа нь харшлнаас аймар гарахгүй байгаа тий. Айгуу сонио. Тэгэхээр бас энэ хүнсэнд нь жоох учир ах шүү. Чихэр багатай байдаг ч юм уу. Монголд бол хэзээ ч ингэж нэг бүтэн зайрмаг идэхгүй шүү дээ тий. Аав нь явчихад ирээ за. За. Намайг ирэхээр хоол идэ. За би одоо сургууль орж Шинзотойгоо уулзчаад тэгээд ирээд хоол иднэ. Өмнө жилийг бодох юм бол ямаагүй чи хүйтэн байна. Ганцаараа явах болохоор дугуй унаж явна. Камера барингаа дугуй унана гэдэг чинь бас чадвар. Хаба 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 суба хаба туба. За ахтайгаа таарсан. Манай гоёны захирал. За дуугаа тавина. Буудлын дуугаа ах. За сургууль дээр ирсэн дуугаа байрлуулчлаа. Би тамир орж байгааг. За уучлаарай манайхаа миний энэ хэл өө. Миний хэл ус хоёр бол болохгүй байна. Тэгээ зүгээр аа миний үс oh shit. Here we go again. За бол үсээ бүр ингээ хайчи. Үсээ зүгээр хайчи те манайхаа. Үсээ ингээ зүгээр янзлахаа больё. Тэгсэн янзлаад байдаг насаа юу. За тийм байна. За гадаа би тамир орж байгаа. Энэ нөгөө нэг хоёр араан дээрээ төмөр хийгээд гол руугаа холбоод энэ тагнаан дээр ийм нэг хавтан хийцэн байхгүй хавтан ч гэжтэй юм зөөлөвч. Тэгсэн чинь нөгөө тагнаа нь хавтан нөгөө тагнаанаас наана болохоор хил тагнаанд хүрэхгүй байгаа юм. Тэгээ хил нөгөө тагнаанд хүрэхээ болиод ирэхээр юу яад юм бэ штэ. Зарим үсгийг хилж чадахаа больчихдог юм байна. Ир мэр хэсэг чадахгүй. За манай Япон сургуулийн маань манай Гоён сургуулийн төвөө сурах солилцооны хөтөлбөрөөр манай монгол хүүхдүүд ирдэг. Тэгээд өөдөр биеийн тамир орж байгаа юм байна. Эт ямар хөөрхөн бэ? За онгоц явж байна. За манай сургууль жилийн өмнө ирсэн. Сайхан байна оо. Юу нөгөө зураг оруулсан чинь Чинзотойгоо видео хийгээд манай үзэгчид бүгдээрээ. За хэр байна миний дүү? Өө янзын байна өө. Өөч Японы юу нь гоё юм? Тэгэл хүмүүсийнх нь харьцаа, тэгээ хоол нь айгуу дажгүй. Тэгэл агаар бол угаасаа янзын. Хамгийн гол нь гоё найзуудтайгаа нэг гэрт байгаад байгаа л айгуу гоё байгаад байна. Үгүй харин хөвгүүдэд атаархмаар хараа. Та нар яг ингээд зургуулаа заяо. Нэг өрөөнд ингээ 16 хоног гэхээр аймар гоё байгаа байхгүй юу? Харин. Яагаад тэгэхээр одоо та 6 ахиж одоо үгүй энэ амьдралдаа гэж хамт заяо. Аав ээжээсээ хол ингэж яг өөрсдөөрөө хамт байна гэж байх. Гэтэ нөгөө нэг. Юу яасан? Аа, тэнд хараа. Аа, тэнд баахан Япон охидууд манай Чинзоро харагдахгүй юм л та даанч тий. Хэдэн давхартай байгаа юм бэ? Сайн уу? Аа, би нөгөө нэг чамд Япон явахаар болсон гэдгийг очиж хэлсэн шүү дээ. За тийм. Тэр видео орсон чинь сургуулийнхан чинь яаж вэ? А тэр үед бол шуугсан шүү дээ яг үнэндээ. Шуугсан уу сургууль? Сургууль шуугсан дээрээс нь холын амаатнууд хүртэл мэдсэн залгаж орж ирсэн шүү дээ. Тийм үү? Тийм би чинь бүр гайхаад эд нар чинь одоо ямар сонин YouTube үздэг юм бэ чи намайг олоод харчих ингээд. Үгүй одоо үе төө YouTube-ийг чинь хүмүүс аймар үздэг болоод байна хаан дөө. Би уул нь Японыг аймар муухай бүх чим халуун амьсгалж болохгүй яг Филиппинтэй адилхан юм болов уу гэж одоо төсөөлөөд байсан чинь яг онгоцны буудлаас буучаал нэг гүнзгий амьсгаа авчаал за шүү дээ янз юм байна даа гэж бодсон. Хоёулаа гоё эс ингээд Япон сургуулийн урдуур алхсан чинь охидууд тэр цонхоор бичлэг хийгээл хоёулаа хөө. Яг нэг кинон дээр ийм гардаг те. Солонгос Япон кинон дээр те. Яг нэг цонхоор те ингээд нэг нөө хөл бөмбөгийн талбай дээр нэг 10 жилийн охидууд нь зураг мураг аваад ээ сайн уу майн уу байдаг байсан чинь. Энэ дээрээ од болох гэж. Ээ тэр Шинзаа л гэдэг. Монголчууд уу? А тийм Монгол. Ээ манайхан манай ангийн хүүхэд байх шиг байна. Югнөө? Югнэ чи? Пялахгүй. Пялахгүй. Одоо хичээл рүү ороодлаа. Монгол эмэгтэй хүүхдүүд яг ингэж явахад чи пялхаж байгаа юм уу гэдэг байгаа шүү дээ. Энэ бид одоо пялна гэж байхгүй шүү дээ. Байхгүй шүү дээ. Тэгээ шүү дээ. Багш нар нь аягүй яг цагтаа ороод ирчихдэг. Яг цагтаа яа. Тийм. Оо за энэ араа биеийн таймар орох гээд одоо дараачийн хүүхдүүд гарч ирж байна. За агаанд хичээлдээ ордоо за. Тэгээд маргааш юугаараа уулзъя, аяллаараа уулзъя. Цүнхээ авъя. За. Цүнхээ авъя. За баярлалаа. За баяртай. Аймар азтай явж байна. Хичээлийн яг завсарлагаанаар таарсан байна. Дугуйгаа унаад буцаад байрлаж байгаа газар руугаа явна. Маргааш нөгөөдөр гоё аялалтай байгаа. За тэр аялал дээрээ бас гоё видео хийнэ гэж бодож байгаа. Тэгээ энд ирээд нөгөө нэг видеогоо эвлүүлэхэд нөгөө нэг компьютер байхгүй болохоор iPad ноутбукэн дээр компьютер яахаар эвлүүлэхээр аягүй хэцүү. Гоё эвлүүлж чаддаггүй. Зүгээр ингээд гоё яриануудаа балзаал оруулж байгаа шүү манайхан тэгээ гоё таалагдвал лайк хийгээрэй. Тэгээ гоё болж ийн гэх юм бол би нөгөөдрийнхөө аяллыг бас эндээ бас хийгээд эвлүүлээд оруулнаа. За манай захирал манай гоёны захирал ясааха. Дэлгүүр болсон. Аа тийм үү. Хүүхдүүддээ юм авсан юм уу? Аа. За. Би одоо буцаад явлаа. Гэрийн зүг ёо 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 гэдэг одоо онголтох чинь хараа. Гайхаж байгаа хта Япон хүмүүс энэ нэг юм чи одоо өөр өөрийгөө гэмтээлээ гээд. Гэтэ гайгүй.